Энэхүү подкастуудаараа гэмт хэрэг, болсон явдал, сэтгцийн гач үйлдэлүүдээс үүдэлтэй хүн амины хэрэг зэргийг хүмүүст сэрэмжлүүлэх үүднээс бэлтгэж та бүхэндээ хүргэж байна. Дээрх агуулгуудын хүрээнд сэтгэл санаа тавгутах магадaltaй болохоор жирэмсэн эхчүүд сэтгэл санаа докторгүй байгаа үедээ мөн 18-аас доош насныхан сонсохгүй байхыг зөвлөе. Энэ нь хувь хүний сонголт учраас хэрв сонсох явцад контентын ярианы агуулгаас болж сэтгэл санаа тавгуурхвал таныг сонсгоо зогсоогоорой гэж зөвлөе. Crime Station Podcast. Сайн байцгаана сонсогчдоо, та бүхэн дамралтын өдрийн мэндийг хүргэе. За тэгэхээр хагасан өдөр болгоны 10 цагаас цацагддаг подкастын маань 70-р дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн болсон байна. За энэ удаагийнхаа дугаараар та бүхэнд 3 болсон явдал ярьж өгөхөөр шийдсэн байгаа. За энэ яригдах дугаарууд хоорондоо бол нэг их тийм ижлэхэн зөүлхүү гэдгийг ямар таа ч хэлэх ёстой байх. За ингээд шууд болсон явдлаа эхлүүлцгээе. 2015 оны 4 сарын 9-ний өдөр Фэрдейл гэх Иллиной мужид байх хүн ам багтай суурингийн оршин суугчид өглөө гэхэд маш их бороотой, зурагт радиогоор бол маш таагүй цаг агаарын урьдчилсан мэдээтэй өдрийг эхлүүлсэн. За тухайн өдөр бол хүчтэй аадар бороо үргэлжлэн орж, оройдоо одоо хар салхи хүч төрөн орж ирэх магадлал өндөр гэж цагуурчид мэдээлж исэн. Фэрдейл гэх суурингийн оршин суугчдыг хэрвээ боломжтой ах юм бол суурингаа төр хугацаанд орхиж явах, эсвэл нүүлгэн шилжүүлэлт хийж, цаг агаарын хүндрэлтэй нөхцөл байдлаас урьдчилан сэргийлэх нь зүйтэй. Таг гэртээ одоо суугаад байх нь тэмч үр дүнтэй арга биш гэдгийг сануулж хэлсэн. Хэрвээ үнэхээр орхиж явах боломжгүй тохиолдолд шаардлагатай гэсэн арга хэмжээ авах бэлтгэлтэй байгаарэ гэж мэдгэцэн. За нөхцөл байдал бол хүндрэх үеэр хорогдох байраа бэлтгэн чухал шүү гэдгийгч сануулсан. За ингээд удаагүй бол ахад цагуурчид мэдээгээр хэлэхдээ энэ удаагийн хар салхи бол Иллиной мужийн түүхэндх хамгийн хүчтэй хар салхи байх магадaltaй гэсэн зүйлийг хэлсэн юм. За олон удаагийн тавтамжтай хэлсээр байсан мэдээллийг бол Фэрдейл суурингийн ихэнх оршин суугчид ойшоогоогүй, тэд бол насаараа шахуу тэр газар амьдарчсан, урд нь ч гэсэн хэд хэдэн удаа хар салхи үзэжсэн ч тэр бүхнээс нэгч их одоо хохирол амсаагүй дайжгүй даваад гарцсан болохоор энэ удаагийнх ч гэсэн яавал гэжтэй гэсэн янзтай байцгаасан. Хамгийн муудал гэхэд цахилгааны шон унаад нэг өдөржин тоггүй байснаас бусдаар бол аимшигтай байсныг нь тэд үнэхээр үзээгүй нь бол үнэн. Гэсэн хэдий яг тухайн 15 оны 4 сарын 9-ний шуурга цаг минут өнгөрөх тусам улам бүрд ордож оройн одоо 6 цаг орчмын үед бол цагуурчид таамаг дэвшүүлэхээ болоод Фэрдейл суурингийнхныг яг одоо боломжтой байгаа дээрээ нүүлгэн шилжүүлэлт хийж суурингаа орхиж явахыг бараг л гуйж эхэлсэн. Харамсалтай нь оршин суугчдын дийлэнх нь бол сэрэмжлүүлгийг үл тоож шуургыг гертээ суугаад давж гарна гэсэн бодолтой хэвээр үлдсэн. За 7 цаг гэхэд бол зурагтаар энэ хар салхи улам ойртож Иллиной мужид 8 хүний амьд хүрч бүхэл бүтэн хотыг сүйтгсэн хамгийн сүүлийн томоохон хар салхинаас ч маш том, маш хүчтэй байх болно гэдгийг мэдээлж ирсэн юм. За үндсэндээ бол энэ хар салхины улмаас хүний амь нас эрсдэлт орж ийн гэдгийг шууд утгаар нь хэлсэн гэсэн үг. За ингээд 7 цаг 15 минутын үед 1.5 км-ийн өргөнтэй цагт бол 200 милийн хурдтай салхи үүсгэсэн маш том одоо нүсэр хар салхи бол Фэрдейл суурин лөө 24 км цагийн хурдтай ойртож ирсэн. За 7 цаг 30 минутын үед бол 84 настай Фэрдейлийн оршин суугч Клэм Шултс болон түүний эхнэр Джерри Шултс хоёр хар салхи өнгөрч явахыг хүлээгээд гертээ сууж исэн юм. За хоёулаа бол зочны өрөөндөө суугаад зурагтаар цагуурын мэдээ үзэж бүх зүйл хэрвээ хизүүдэх юм бол зойрын давхарлууга бууна гэд хоорондоо ярилцаа байжсэн. За хэсэг байжгаад бол эхнэр нь цанхоор харсан даруйдаа нөхрөө дуудаад
наашраад энийг харатхаа гэж хэлсэн. За арын цанхоор олж харсан хар салхи бол тэдний амьдралдаа харж исэн хамгийн том хар салхи байсан. Яг тэдний суйранг чиглээд 2 км гарынгийн цаана харагдаж бодож төсөөлж ийснөөс нь илүү том. Тэгээд тэдний анзаарснаар бол хар салхи одоо цагийн зүүний эсрэг эргэлдсэн байдалтай яг өөрсдийг нь чиглээд биш харин одоо хоосон тийм хөндий тийм талбай руу явж гин гэж харагдчихсан. За тэгээд ийм байдалтайг нь харчаад манай суйрнлуулав ирэхгүй юм шиг байна. Тог тасрах бах би дээвэр лөө яваад дэнлүү бэлдээдхье гэж нөхөр нь хэлсэн. За эхнэр нь бол галзуухны хэсэгтээ үлдээд клейм болохлоор дээвэр лөөгээ гарч дэнлүүгээ хайж авах үеэр яг л нэг ачааны галт тэрэг хот дундуур нь явж өнгөрч байгаа юм шиг аимшигтай чанга нүргэлсэн чимээг тэр олж сонссон. За дээврийн булган хэсэгт байх жижигхэн цонхоор ол клейм гадагшаага харсан ч хар салхи одоо хоосон талбайг чиглээд явах биш харин бол яг тэдний байшинг чиглээд ирж исэн болж таарсан. Клейм бол яг үнэндээ зойрын давхарлууга буух цаг хугацаа ч гэсэн түнд байгаагүй. Ер нь ямар ч үйлдэл хийх боломж байхгүй гэдгийг ойлгосон даруудаа бол карманаасаа уцаа гаргаж ирээд бичлэг хийж эхэлсэн. За ингээд энхүү хийгдсэн бичлэгийг хожим нь харахад бол клеймийн байшин болон бусад хөршийн байшингууд нь хөрснөөс арчигдаж, за удаачгүй бол бичлэг тасалдаж, таржгэнсэн дуу чимээ сонсогдоод тэгээ тасардаг. За энэ бүхний эцэст бол клейм өөрийгөө нас барчглаа гэж одоо эхлээд ботсон байгаа. Тэгээ сэрэд харсан чинь бүх зүйл чив чимээгүй, орчин нь бол хав харанхуу. Тэгээ ямар сайндаа бүр би өгцөн байна уу гэж чанга одоо ойрлоход хинч хариулаагүй. За нуруундаа тэр бол маш хүчтэй өвдөлт мэдрээд, за ингэх үеэрээ л өөрийгөө одоо амьд байгаа гэдгийг олж мэдсэн юм. Нуранган дундаас арайх хийж биеийн үндийлгүүд босхойг оролдож, тэдний нэг хуршин нь ол клеймийн хажууд хүрээд ирсэн, нурсан байшингаас нь татаад суулгасан. За эргэн тойрондох бүх зүйл эмх замбраагүй болцсон, яг юу болж өнгөрснийг ойлгох гэж хичээж авах үеэр нөгөө хуршин нь бол битгий доошо хараарэ гэж түнд хэлсэн. Клейм бол гайхаад яагаад гэж асуусан ч эхнэр чинь яг таны дор амьсгал хураачсан байна гэж хэлсэн. За энэ хар салхины улмаас Клеймийн эхнэр Джерри болон хөршийн айлын нэг хүн бас амиа алдсан маа. За Клеймийн хийсэн гар утсан дээрх бичлэгийг одоо хүмүүст харуулж одоо хар салхи гэвч зүйл бол ямар аимшигтай гэдгийг анхааруулга болгож үзүүлдэг болсон гэсэн мэлээ. За хар салхи хэрвээ одоо амьдардаг байрнаас чинь ойр харагдах юм бол уцаа гаргаад бичлэг хийх биш харин хорогдох байрлал орохыг олон нийтэд анхааруулах болсон юм байна. 2017 оны 2 сарын 12-нд Abigail Williams гэх эмэгтэй өөрийнхөө хамгийн сайн найз болох Liberty German буюу одоо Libby гэж дууддаг найзындаа хонхоор болсон. За энэ хоёр бол хоорондоо нэг насны зөрүүтэй 14-13 настай хоёр охин байгаа. За энэ хоёр бол унтахынхаа өмнө цас орохыг хараад улам их одоо орчих юм бол маргааш хичээл нь орохгүй болчихно гэд хоорондоо ярилцчихсан. За маргааш өглөө сэрэхэд бол цас тэгж их ороогүй байсан ч Индиана мужийн Делфай гэх хотод удахгүй шуурга дэгдэхнэ гэсэн мэдэнээс болоод бүх сургуулиуд хичээлэхгүй байхаар болсон юм. За ингээд охтууд бол хичээлд явахгүй бүтэн өдөр завтай байхаар болоод гэртээ сууж ахаар одоо хоёлаа хамт гарья гэж хийцсэн юм. Либи тэгсэн чинь Монон гэх нэртэй нэг тийм гүүр байдаг. За тэр гүүр лөө хамтдаа явах уу гэсэн санааг болонх гаргасан. За тухайн Монон гэх гүүр нь бол ашиглагдхаа болсон. Нэг голын дээгүүр угна барьсан боловч хүүхдүүд л тэнд очиж зурга даруулад, за тэгээ сошиал аккаунт дээрээ постлохоос цаашгүй болцсон тийм газар байдаг. Аби бол тийшээ явахыг зөвшөөрөөд, за тэгээд найз Либи нь болохоор эмээгээсээ гүр лөө явж болох үгүй гэхэлж асуугаад, эмээ нь бол тэднийг боломжтой явахыг сануулж, ямартаач Либигийн ихч Келси гэх юмхтэй тэр газар руу нь ол эхлээд хөргөж өгчөөд, буцхад нь харин Либигийн аав нь тосоод авчиг гэж хорондоо ярилцсан. За аав нь бол гэхдээ тосч авахтаа яг одоо тогтсон цагт ажиллаа зохицуулаад авах боломжтой учраас гүрний тэнд хідэн цаг хүлээх нь гэдгийг олж сонсоод охтуудын хувьд бол тэр нь тийм одоо том сүртэй асуудал биш гэж аавдаа хэлсэн. За ингээд нэг цаг хагасын үед бол Келси гэд ихчэн тэр хоёрыг хөргөж өчөөд буцсан. За очиод удаачгүй тэр хоёр ямартаач
гүүрэн дээр байгаа гэдгийг нь батлах зураг одоо тэдний ол Snapchat дээр нь тавигдаад 2 цаг 7 минутын үед Abby одоо гүүрэн дээр алхаж байгаа зураг оруулсан байсан. За дараа нь 3 цаг 11 минутанд Libby-гийн Av Derek бол охин руугаа мессеж бичээд удахгүй очлоо. Та хоёр машины зогсоол хэсэг рүү хүрээд ирээрээ тэнд уулзъя гэсэн байсан. За гэхдээ Derek руу буцаад хариу ерөөсөө ирээгүй. Ер нь ямар ч үед Libby бол байнга уцснасаа зүг тесттэй байдаг болохоор текст мессеж бичих үед дорхноо хариу ирдэг болохоор ирэхгүй удаад ахаар нь аав нь ол жоохон сонин санагдчихсан. За 3 цаг 14 минутанд Derek одоо нөгөө газар ол явж очсон. Тэгээ Libby рүү залгсан боловч уцаа ерөөсөө аваагүй. Тэгээ ийш тийш явж хайсан боловч хаанч харагдаагүй. За Сандрад Derek бол Libby-гийн имэрүүн залгаад тантай ингээд Libby холбогдоогүй юу? Ямар нэг өөр төлөвлөгөө гаргаад энд биш арай өөр газар эсвэл өөр цагт би тосох болсон болов уу гэж гайхсан байдалтай асуусан. За имэ нь ал тэр хоёртой ерөөсөө холбогдоогүй. Гурав гээд чамтай уулзъя гэж ярьснаас өөрөөр бол ямар ч мэдээ надад хэлээгүй. Одоо гүрний тэндэл байх ёстой штэ гэж хэлээд хин хин нь одоо жоохон сандарч эхэлсэн ма. За тэдний бол аль аль нь ялгаагүй охид руу бол ээлжилж залгаад мессеж бичээд хариу бол огт өгөөгүй. За Libby-гийн өвөө нь бол гэрээсээ гарч Derek дээр явж очоод тэр хоёр бол хамтдаа охтыг ойр орчмоор нь хайхаар шийдсэн. За эхэндээ ч яг уу муу юм ерөөсө тэр хоёр бол бодоогүй. Охтууд одоо хаа нэгтээ явж агаад төөрсөн ч юм уу эсвэл одоо цагаа хараагүй болохоор гурав гэхэд хурч ирээгүй. Эсвэл утсан цэнэггүй болоод унтарсан. Хамгийн муудаал гэхэд бол хин нэг нь гимтээд хаашаа ч хөдөлж чадахгүй болсон байхаа гэхмэд эргээр бол эхэндээ боццооч исэн. За харамсалтай нь тэд бол 5 цаг хүртэл охтоодыг хайгаад олоогүй болохоор цагдааруу залгаад алга болсон хүний дуудлага мэдээлэл өгсөн юм. За 6 цаг гэхэд бол цагдаагийн хүч Monon гүрний орчмоор мас хайгуул хийж 100 гаруй хайгуулчид үнэрч ноход дагуулад охтыг хайсан боловч ул мөр олдоогүй. За алга болсны маргааш нь буюу 2 сарын 14-ний өдөр нэг хайгуулч бол гүрнээс 800 метрийн зайд нэг горхны хажуунаас охтын биеийг олсон юм. За тэдний өхлийн шалтгааныг бол цагдаа нар шууд олон нийтэд зарлаагүй ч гэсэн Abby Libby хоёр бол бусдад алуулж амиа алдсан гэдэг нь тодорхой байсан. За хийгийн газар бол нүд халтран байсан гэж яригддаг. Мөн охтыг хөнөөсөн итгээд өөрийн үйлцэн хэрэгтэй таних тэмдэг маягийн зүйл хийчихсэн байсан. За энийг одоо баг хаан тайлбарлая гэх юм бол зарим нэг алуурчид, за эсвэл цуврал алуурчид өөрийн одоо үйлцэн хэрэгэ би хийсэн шүү гэж таниулахыг хүсээд тэгээд ямарваа нэг тэмдэглэхээ зурах, бичих эсвэл одоо ямар нэг ижил төстэй зүйл хийсэн байхыг хэлдэг. Та бүхэн угаасаа энийг мэдэх бах. Тэгвэл яг энэ маягаар охтыг хөнөөсөн итгээд амьсгал хураасныхан дараа тэдэнд бол өөрийн одоо сигнэчер маягийн зүйлээ хийчээд явцсан байсан. За алуурчин бол охтын бүх офцыг нь тайлаад биеэс нь хол хайчихсан байсан. За охтын биеийг олсноос 3 хоногийн дараа бол цагдаа нар Libby-гийн утсан дээрх зарим видео бичлэгийг ил болгоод яг 2 цаг 7 минутанд Libby одоо Abby-гийн гүүрэн дээр алхаж байгаа зургийг дарсны дараа алуурчин тэдэнлүү дөхөж очих үед Libby шууд л одоо аюулыг мэдрээд утсаараа бичлэг хийж эхэлсэн юм. За тухайн бичлэг бол яг гүүрэн дээр хийгдэж эхэлсэн байх магадaltaй. Тэгээд цааш үргэлжилж охид амиа алдах сүлийн мөч хүртэл бичигдсэн байсан. За цагдаа нар бол тухайн бичлэгийн одоо маш багахан хэсгийг олон нийтэд ил болгосон юм. Учир нь гэх юм бол бичлэг дээрх тухайн эрэгтэйг тед бол алуурчин мөн гэж бодож байгаагаас гадна шлепэн малгай өмссөн дунд иргэм насны махлаг эрэгтэй хүн гараа карманда хийчихсэн Libby Abby хоёрлоо дөхөж ирээд залуусаа доошо буугаарай гэж хэлж байгаа нь бичигдсэн байсан. Бичлэг цацагдсан цагаас хойш хэдэн зуун дуудлага цагдаагийн газар ирсэн боловч хин ч одоо тухайн хүнийг бол хэн болохыг нь илчилж чадаагүй. За Libby Abby хоёрыг хөнөөсөн итгээд гэж сэжиглэгдэж баривчлагдсан ч хүн байхгүй. Тэдний хэрэг бол шийдэгдээгүй хэрэг гэсэн англилд бүтэн 6 жил явсны эцэст 2023 онд Richard Allen гэх 50 настай эрэгтэй сэжигтнэр татагдж, за тухайн эрэгтэй бол шоронд байх үеэрээ, за эхнэртэйгээ утсаар ярьж байхдаа 17 онд амиа алдсан Libby Abby хоёрыг би хөнөөсөн гэж ярьсан болж таарсан.
За өөрөөр хэлэх юм бол Richard Allen гэх хүн бол аль хэдийнэ шоронд одоо өөр хэргээр орсныхоо дараа хэргийн талаар их нэртэй хэлсэн гэсэн үг. За гэхдээ цагдаа нарт болохоор тэр хоёрыг би бол алаагүй гин буруугүй гэсэн одоо өөрийнхөө байр сууриа илэрхийлжсэн юм байна. Охтын биеэс ойролцоохон алдсан бууны хонгоо нь Richard Allen-ийн эзэмшлийн бууны сан мөн байсан гэдгийг мөрдөгчд бол хожим олж илрүүлсэн. За түүний шүүх хурал бол 24 оны 10 сарын 15-ны өдөр товлогдсон байгаа юм байна. А тэгэхээр шүүхийн эцсийн шийдвэр гарах үед та бүхэнд Instagram хуудасаараа мэдээлэл давхар хүргэх болно. За ингээд хэдүүлээ 3 дахь болсон явдал руугаа орцгоё. Америкийн нэгдсэн улсад 1965 онд анх цацагдж эхэлсэн The Daring Game гэх реалити шоу нэвтрүүлэгт нэг эмэгтэй 3 эрэгтэйгээс бол царайг нь харалгүй асуулт асуугаад за тэгээд хариулт нь таалагдсан нэг эрэгтэйтэй сүулт нь болзонд явах эрэгтэй болдог тийм нэг шинэлэгч гэмээр одоо маш тийм сонин оршилтой олонний үзэх туртай нэвтрүүлэг гарч иглэх болсон юм байна. 1978 оны 9 сарын 13-нд гарсан саяны одоо реалити шоугийн нэг удаагийн дугаар нь яг л одоо бусад дугааруудтай адилхан болж өндөрлсөн ч гэсэн хизээч мартагдахааргүй хар түүхийг бичсэн бусдаасаа содон дугаар болж исэн юм байна. За тэр үед нь бол Cheryl Bradshaw гэх нэртэй эмэгтэй оролцож исэн гурван одоо огт харж байгаагүй эрэгтэйгээсээ асуулт асууж дууснаа дараа тэр бол нэгдэх эрэгтэйг сонгож гин гэдгээ хэлээд за тухайн эрэгтэй нь болохоор Rodney гэх нэртэй өндөр нуруулаг биетэй урт үсттэй царайлагтай тооцогдох тийм залуу байж таарсан. За сонгогдсныхоо дараа бол тэр нэвтрүүлгийн тайзнаа гарч ирж Cheryl Rodney хоёр анхудаа бибинээ олж харсан. Тэд бол инээлдэж бибинээ тэрч аваад зурагтаар олон нийтэд харагдж байгаагаар бол яг л одоо бусад дугаарууд шиг бүх зүйл сайхнаар дуусч Rodney яг л одоо урдны дугааруудад орж исэн байтгал нэг залуу шиг харагдж исэн. За тэгээ камерт харахад хитрхи төгс байсан Rodney тайцны ард очоод шал өөр хүн болоод хуурчсан талаар хожим нь бол Cheryl ярьсан байсан. Нэг тийм аюул төгшөөр мэдрүүлсэн аимшигтай хүн шиг санагдснаас гадна охид дандаа л намайг сонгодог гэх хачин зүйлч яриад амтсан. За хоёлаа өнөөдөр болцох уу? Чиний амьдралдаа хизээч мартагдахааргүй гайхалтай болцоо байх болно гэж Cheryl хэлэхэд нь үгүй уучлаарай гэж хариулсан. За энэ хариулт нь бол маш ухаалаг зөв шийдвэр байж чадсан юм байна. За учир нь гэх юм бол Rodney гэх залуу үнэхээр аимшигтай хүн болж таарсан. А нөгөө Daring Game гэх шоу нэвтрүүлэхийн баг хожим нь бол Rodney-гийн одоо урдны түүхийг нь шалгаж үцгэд тэр бол 8 настай хүүхдийн хүчиндээд 3 жил шоронд ял эдэлж агаад тэгээд яг тухайн цаг үед болохоор тэнсэнгээр суллагдцсан явж исэн болж таарсан. Тэгээд хамгийн гол нь бол тэр хэрэгээ дандаа одоо оройн цагаар үлддэг. Тэгээд өөрийнхөө хийсэн хэрэгт одоо гимшиж байгаа ч юм байхгүй. Итгүүр сонжуургүйгээр охид хөөхнүүдтэй танилцж өөртөө маш ихтэйлтэйгээр одоо загвар өмсөгчдийн зураг авдаг мэрэгчлийн зурагчин байгаамаа гэж өөрийгөө танилцуулаад за тэгээд гэртээ урьдаг байсан маа. Тэгээд уран яруу Магдалины өвгөнд нь уйраад гэрлүүн явж очиж хідэн зураг даруулсан болоод дараа нь бол Rodney тэднийг багалзуурдаж амийг нь хөнөдөг байсан юм. За гадуур нэг өөр тийм сайхан ааштай харин гэртээ ирэхээрээ одоо яг л тайзны ард гаргасан амар төрхөө харуулж олон чимхтэйчүүдийг хохирчоо болгосон байсан. За ийм нэг цоврал алуурч хүн бол уулс даяар цацагддаг байсан нэр хүндтэй шоу нэвтрүүлэхт оролцоод за нэвтрүүлгийн гол эмхтэн сонголт болж гарч ирсэн гэдэг нь бол нэвтрүүлгийнхний хувьд бол байж боломгүй одоо тэнэг алдаа байсан. Rodney болохоор 2 жилийн хугацаанд бол нийт 130 хүний амьд хүрч тухайн цаг хугацаанд нь хуваагаад үсэх юм бол 1-7 хоног тутамд нэг хүн цааш нь харуулж исэн хүн гэсэн үг юм билээ. За ингэж олон хүн цааш нь харуулсныхаа дараа тэр бол баригдаж түнд цаазын ял оноо хорлсон юм байна. За тэгээд нэвтрүүлгийн үеэр Cheryl-ийн асуусан таны хамгийн дуртай цаг үе юу вэ гэж асуухад шөнийн цагт хамгийн дуртай өглөө өдөр дажгүйлтэ гэхдээ шөнийг гүйцэхгүй гэж хариулж исэн юм. За тэгэхээр Rodney Alcala гэх этгээд бол 1943 онд Texas-т төрсэн. Өндөр нь бол 1.83 м. Түүнийг бол Daring Game гэх шоунд одоо орсон цагаас нь хойш Killing Game болон Daring Game Killer гэх гуншин одоо нэр дагдаг болсон юм байна.
баг болон өсвөр насны эрэгтэй эмэгтэй хүүхдүүд мөн одоо эмэгтэйчүүдийн нийт 1000 гарын зургийг бол дарсан байсныг нь хожим мөрдөгчд олж илрүүлсэн. За шүүхурал дээр бол түүнийг нийт 5 хүний 1-р зэргийн хүн амны гэмт хэрэг, за насанд хүрээгүй хүнд каннабис өгсөн, 2 хүчингийн хэрэг, хүн хулгайлсан хэрэг зэргээр нь яллаж, 8 хүний амиа алдсан хэрэгт хариуцлага үүрэх ёстой гэж одоо нотлох баримтан дээр суурилсан дүгнэлт гаргаад, за тэгээд эрх баригчид бол түүнийг 130 ба түүнээс дээш хүний амиа алдсан хэрэгт мөн л одоо хариуцлага үүрэх ёстой хүн байх магадлалтай гэж үзсэн юм байна. За хэдийгээр түүнд бол цаазын ял оносон боловч сүүлд цаазын ялыг Нью-Йорк мужид бол хориглох болсонтой холбоотойгоор насаараа шоронцох ял болгож өөрчилсөн юм. За ингээд цоврал алуурчин бэлгийн хүчирхийлэгч Родни Алкала 2021 оны 7 сарын 24-нд 77 насндаа байгалийн жамаар Коркоран мужийн шоронгийн эмнэлэгт амьсгал хураасан юм. За ингээд нэг ийм аимшигхийн үзэрийн цоврал алуурчин байна. За энэ хүний хөшүү үеийн зургийг хараад зарим нэг хүн болов санджиж магадгүй. Шүүхурал нь бол хэд хэдэн удаа сошиал сувгуудаар цацагдчихсныг би бол харж исэн. Яг ямар гэмт хэрэг хийсэн хүн гэдгийг нь бол ерөөсө сонирхтгүй байж агаад өнөөдрийн дугаараар яриад ямартайч бүгдээрээ ойлголттой болж чадлаа. За 1979 онд баривчлагдаад тэгээ 80 онд анхны шүүхурал нь болсон. За дараа нь бол 86, 92, 2003 он гэж явсаар агаад сүүлд нь бол 2012 онд бас дахин шүүхурал нь бас болж исэн юм билээ. Тэгэхээр яах гэж ингэж дахин шүүхурал болоод исэнийг нь бол ойлгоогүй. Гэхдээ миний үзэж байгаагаар бол тухайн хүний хохирогч болж амиа алдсан хүний ДНК шинжилгээний хариу гарсны дараачаас энэ хүн холбоотой байна уу, үгүй байна уу гэдгийг дахин одоо шүүж хэлэлцсэн болов уу гэж тамгасан. За ингээд энэ удаагийн 3 бас явдал маань энэ хүрээд өндөрлөх боллоо. Дугаараа дуустал нь сонсон нийт сонсогчдоо баярлалаа. Хідүүлээ Мягмар гаригт бас нэгэн сонирхолтой дугаараар эргээд дуулъя. Түр баяр та сонсогчдоо.